Хүү ярих яриа чи нэг их өөр болоо юу? Энэнт чи татдаг болоо юу? Ой, хаасан үсэл тэрэл чим цаанаа л хүйтэн болж бай. La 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 la. Хайта дуртай хайн сүжарга чиний төлөө үх хэсэх юм ини фалач. Ажлаа тараад ирэхэд нэгтэр шал өөр хүүхэн болцсон. Халаадаа өөр болгоцсон, нүрээ бодцсон, үсээ янзалцсан. Орж ирэнгүүт нь айгүй ихэнсэг. Оо. Сайн байна уу хайрт минь? Оо. Хүй. Миний хань ямар хөөрхөн болцсон юм бэ? Би чамтай хайртай. Алийн үнсээ гэл. Буцаад яг хуучныхаа амьдралд орно. Миний арга хамгийн шилдэг наах болно. Сайн байна уу хайрт минь? Ой. Хөөхөө мэдчихэна. Ямар гоё юм бэ? Оо, цай цай цай, зонгохоо юм даа. Ой. Ой. Сайн байна уу хайрт минь? Сайн. Оо, миний хань ясаа ажлаа тараад ирж байгаа мó. Чиний ухаан санаа зүгээр биз дээ. Юу? А юм таалах гэдэг юм. За таа. Дата тунгаа. За таа. Юу стой. За таа. За яг таалгаа. Шууд үйлдэлээр хэлий. За. За харъя. Миний хань энэ хараарай. Аа. Нарийслаа, өргөслөө, өргөслөө. Архины шил. Юу гэнэ? Нимбэгтэй харааны шил. Биш ээ. Аа, юу юм? За, энэ төгөөд энэ. За. Бураа. Аа, аа, зураач, зураач, зураач. Будаач. Будагдаг, буддаг. Биш ээ, биш. Будаг, гоо сарны газар. Аа. Оо, төгөөд энэ. Аа. Оо. Бүжиг, цагаан бүжиг, Латин Америк бүжиг, хормоогоор бүжгэлдэг бүжиг. Биш ээ, боёо. Аа. Биш ээ. За, юу юм бэ? За. Би халаатаа солиод өмссөн байгаа биз дээ. Юу сүртэй энэ дэрч чөл. Таалгаал, маалгаал, бөө юм болохын зүгээр л хэлчихнэ үсттэй. Тэгэд надад зохгүй байна уу юм? Зохчихна, зохчих, зохчих. Би тэгэд гой харагдахгүй байна уу боёо? Харагдчихна, харагдчихна, харагдчихна. Чи ийм өөдгүй штэ. Боёо. Аа. Тат тэр яг миний хань хөш. Одоо 4 сард ямар баяр болตก үлээ? Одоо энэ 4 сард уу? Тийм. Оо, батагийн төрс өдөр. Биш ээ, батач хэвтэр тамаагүй штэ. Инедмийн баяр, 4 сар энийг инедмийн баяр. Биш. Аа. Миний төрсөн өдөр болтгоор л болно шүү дээ юм сүртий. Таалгаалах юм, таалгаалах юм. Ямар гिचүү юм бэ? Чи ийм өөдгүй шүү дээ. Яасан бэ? Ерөөсөө би чанд нэг юм хэлээ. Юу? Юу юм? За хэл. Юу боллоо? За ээ тэг хэлнэ хэлнэ гэж байгаа болчихдээ шүү дээ. За зүгээр хэлчих л дээ. Юу юм? Эсвэл тойр баргаар хэлчих. Тойр баргаар хэлэхгүй юу? Яах вэ? Харманд чи хийцэн шүү. Ширээн дээр чин байгаа шүү. Юм авсан юм уу? Аа? За яг би ч юм тэгвэл тойроо аргаар хийх. За тойроо аргаар хийх. Хөөс. Нэг мандхой цэцэн хатан кино байдаг штеп. За тий. Тий, тэн дээр яадаг үлээ. Мандхой цэцэн хатныг аян дайнд яваад ирэхэд нь Батмөх Даян хаан алтчинтай суудсан байдаг. Энэ юунаас болсон бэ? Энд яг үт энэ ханий халамж хайр инглийлэл дутаад бие биендээ хүндийн хүүтэй хандаад итгэлцэл эвдрээд тэгээд би өөний хайрлага болоод анхандаа хайртай байж сүулдэ болоод үл тоогоо. Тэгэл салцгаахгүй юу? Яг үнэ. Тэг бас нөө юу вэ? Гарын тав хуруу вэ? Шагдар. Яа тээ. Авгаага үйлдүүлээ төлөө хадаа суучихдаг шв. Анх би чамаа хараад сэтгэл хөдөлтөг байсан. Отох болсон. Энэ хэд хүүхд ч гэсэн тэр ер нь сална. Гүцээ. Дао. Явсаа. Аа би явсаа. Явнаа. Шагдар. Чи тавын таван хүүхдээ доо ингэдэг штэ. Яг үнэ яагаад тгсэн бэ? Яах вэ? Тэгэл бас ханий хайр халамж, хайр инхрийлэл тутаал нэгэндээ хүндийн хүүтэй хандаад нэг нэгэ гондоогоо үл хүндэтгээл тэгэл хоёр тишээ болохгүй юу? Чи явсаар явсаар салцсан. Салцсан. Яг үнэ. Тэгэхээр кино хэдэн цаг үргэлжилж? За нэг цаг гар үргэлжилж байгаа. Цаг гарна тий. Битээр амьдраад хэдэн жил болж байгаа вэ? За нэг 7-8 жил болчихлоо. 8 жил. Тий. Аимшигтай урт хугацаа байгаа ч. Хугацааны үед хугацаа. Тэгэхээр би чамаас уйджээ боё. Уйдчээ. Чи зөв сонссон. Уй, уйд, уйдчээ, уйдчээ. Тий, хагас ийтээ. Оо, за, за, за. Уйдчээ. Тий. Тойр аргаар хэлэхэр чи гуурлж болтгүй юм.
Үйд чи заа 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 ойлголоо уурлаач яах юм тийм биз дээ хоёулаас учир зүгөө бололтой маргалдах хэрэг байхгүй шүү дээ тийм ээ Тэгэхээр ахаад нэг асуудал гарч ирж байгаа байхгүй юу Энэ гэрч чивтэри хин нь үлдэх вэ гэж Энэ гэрт үү Тий Би л 3 өрөө байрласаа үдэг вэ Муу 3 өрөө байранд хайртай шүү би бол хайртай өдөр амар хайртай Тэмэрч даанч даахгүй гэсэн тэйж явдаг шүү сэтгэлдээ 3 өрөө минь ээ гэж Тэгвэл би явах юм байна тийм ээ Аа Aha, за би явла за. Би явж шүү. Би нүрэнээс орж хуцаад эргэж ирэхгүйгээр бүр явла боёо. Би салж ийн чамаас. Хөөе, хара, баа хара. Ямар хурдан салж ийн гэтэл миний толгороо шиг гэл бодол ороод ирлээ. Би бас тэнэг хүн биш шүү, ундраа. За чи аанга сонсч одоо нари аргуул. Байдгуулах гэдэг юм байна. Ундрама ингэ зэ. Салгаасаа өмнө. Одоох би чамайг нэг хүнтэй суулгачаа салъя заа ёо. Одоох. Нэг гой залуутай дараа бодход хамар шүү дээ. Хөөх хитөө миний хань нэг боломжийн хүнтэй суусан да энэ тэр гээд а бодоод явчих. Аа байна байна уу. За юу вэ? Ажилсаа. Авгаавсан уу? Хөөш нэг бүсгүй байна. Танилцгуу. Тий нөхрөөсөө салцсан. 13 дууны 13148 амьдэрдэг. Чи хүрээд ирэх үү? Боё. Тий яг үүтэй танилцахгүй юу? Тий. Яг үүтэй нөхөр нь жиггэн иргэн байсан бохгүй нөхөр нь. Ажлын төлөө төрсөн. Нөхрөөсөө болоо салсан гэж. Сонсогч дээ. Тийм ээ тийм нөхрөөсөө болж салсан. Нөхөр нь ерөөсөө авгаага тоохоо болцсон. Авгаага тоохоо болцсон. Анх айгүй хайртай байсан. Анх хайртай байсан. Тий, тэгээд нөгөө ингэж ерөөсөө хайрлахаа болцсон. Хайртай гэж хэлхээ болцсон. Тэгээ гоё палач өмссөн байх нь гоё байх гэж хэл чаддаг. Гоё палач тох нь гоё гэдэг үү? Тий, цэцэг цэцэг авч өгдөг. Цэцэг цэцэг авч өгдөг. Тий, ер нь нэг тийм тэнэгдүү залуу байсан. Ер нь нэг тиймэрхүү залуу байсан. Тэнэгдүү. Ер нь нэг тиймэрхүү залуу байсан. Тэнэгдүү. Тиймэрхүү залуу байсан. Тэр нь чамд ямар хамаатай юм бэ? Дугаа ирүүлээ. За. За одоо ирнэ. Одоо ирнэ. Энэ ямар хурдан ирдэг юм бэ? За, одоо танилц. Одоо танилц. Зүгээр. Хэрвээ чи үнэхээр л тэгж бодсон бол хоёул яах юм бэ? Биеийнх нь сэтгэлд юм хийгээд. А? Ойлголцсон бол тэгэл ойлголцоод ойлголцоогүй бол ойлголцоогүй. Зүгээр дугаа. Боё, би тоглосон юм аа. Аа. Гайгүй чи. Отаороор. Сайн байна уу? Сайн байна уу та? Танд энэ цэцэг? Хөөх, ямар гоё юм бэ? Би сүүлийн үед эрэгтэй хүнээс цэцэг аваагүй юм байна шүү дээ. Баярлалаа. Та чи яагаад над руу харж ярихгүй шал өөр тийш харж орилоод байна? Оо яна уучлаарай. Юу яахгүй юу? Би сая энэ гадуур явж ирсэн чи боёо над руу яриад. За. Тий, тэгээ нөгөө нөгөө юу нөгөө За би юу шууд ярья гэж дүлгэн чахард хөө. Та бол маш сайхан бүсгүй. Та над маш их таалагддаг. Би таныг маш олон жилийн өмнөөс харж явдаг байсан. Тэгээ та нэг нөхөртэй байсан. Тэр нөхөр чи таныг өрөөсөө хайрлаггүй байсан. Халамжилдаггүй байсан. Тэвэрдэггүй байсан. Үнсдэггүй байсан. Цэцэг авч өгдөггүй байсан. Гоё палаж өмсчээ гэж хэлдэггүй байсан. Тийм биз дээ. Тэгээ би танаас нэг юм гуйх гэсэн. За. Өнөөдрөөс эхлээд би тантай хамт энд амьдарч болох уу гэж. Үгүй ээ. Баярлаа. Таныг зөвшөөрсөн маш их баярлалаа. Би таныг зөвшөөрдөг гэдэгт итгэж байсан юм шүү. Би юу нөрийн амьдарч байгаа газар хуцунраа тайлаа дураараа байх дуртай хүн л дээ. Таныг зөвшөөрсөн маш их баярлалаа. Би аа ээчи. Яна ямар эмэр юм бэ? Үгүй ээ юусэн гээ. Та надад таалагдахгүй байх. Мэдхгүй. Тэгэхээр та энэ юмнууд аваад манахаас хурдан яв. Хурдан яваач. Өтөр өснөс нь юу ч хэвдээ. Би ч ундрама яасан бэ? Хил ам олцож болохгүй юу? Найд чамаас өөр юм хүссэн. Өөр залуу байлгүй яах вэ? Өөр залуу байгаа. Нисэх залуу байгаа. Аа яг цагаан онгоц чиг юм юм ярахтай дүнгэн жирдэг. Юу ээ нэгэ. Ёстой гоё залуу. Байна уу? Оо байна байна. За юу вэ тавгах? Ажилсаа. Тавгах аа. Та авгаа авсан уу? Гэхдээ яагаад асууж болдгоо ба авсан уу? Аваагүй бол нэг бүсгүй байна. Бидний найз. Тий. Их сайхан бүсгүй сайхан сэтгэлтэй. Та танилцгуу. 13148 амьдэрдэг. Та хүрээд ирэх үү? За. За минь яг тий. За за за. Таны нуу татж матдаг чинь зүгээр үү? За за. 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 Тото. Боё. Ирлээ. Одоо танилц. Үгүй одоо боё. Хүн чи дандаа хүний хорвоо дээр хүн хүнээ хайж явдаг, үгүй юу? Хамтарч ажиллах хүн ээ, ханилах хүн ээ. За, за. Сайн байна уу? За, сайн байна. Сайхан сайхан. Сэвүүлийн эсвэл дүнгэж буугаад. За. Яг энэ хажиг хүчин орцонд нэг хүнд илгээмжгүй гараад ирсэн харин чи залгадаг юм. Харсан яг энэ байна. За, хаашаа очиж газардах уу? Хаашаа нисэх үү? Энд, энд шүү дээ. Энд.
танилц. Ундармаа. Сайн байна уу? Тавг сүрэнгээ. Би өндөр 1.88, би жин 88, машины дугаар 8888, дуудлах дуртай дуу 88% гэр ээж аваасаа 8 удаа 8 давхурд амьдэрдэг. Ми 8 ундаг 8 альчны махан дуртай 8 дугаар анги төгссөн. Өөрө миний жолооддаг суман цагаан хөлгнөөс ч илүү жавхаадаг эмгэлтэй байна. Та эмгэлтэй хүнийг ямар гоё хэлдэг юм бэ? Баярлалаа. Чи зүгээр баярлалаа гэчих. Яава. Маягтэн. Баярлалаа гэж ирээл зүгээр баярлалаа гэж. Хүн ч анх байдгаараа л бай ундармаа. Зай хүн юу гэж баярлах юм чамаа. Зүгээр. Надад ямар ч элдвийн буруу харамуу санаа төрөхгүй байна. Харин ингэж гоё чөлөөтэй байгаа нь илүү их таалагдж байна. Тийм үү? Баярлалаа. Та ч гэсэн эмгтэй хүнийг айгүй гоё ойлгох юм аа. Та ч гэсэн таалагдж байна. Ундармаа чи битгий гарын бариад байгаа ч эргэтэн үнэ. Та ч гэсэн таа гэж гарын бариад амруу норчих гээд байна. Байдгаараа байгаа чи. Гүүгүү надад бас энэ таалагдж байна. Хүн буруугаар бодсон шүү дээ. Үгүй би ерөөсөө ямар ч элдвийн буруу бодол толгойд орж ирэхгүй байна. Харин их гоё нийт ч эмгтэй юм шиг санагдаж байна. Баярлалаа. Оо. Би таны гадуур хувцсыг тайлаад өгөх үү? Баярлалаа. Би ч бүр нэстгнээс буугаа заримдаа хувцсаа тайлах. Марчаад. Хоолцаа эргүүлээд явж байдгийн. Тийм. Анх удаа эмгтэй үнээр хувцсаа тайлуулсан ч харин ямар сайхан санагдаж байна. Та хоёр зүгээр үү? Зүгээр. Сая таныг ирэх юм хөзөр тоглоо тэгээд хожигдоод. Хоччихъя би. Тэгээд гэж. За. Юу гэдэг үлээ хоё? Малгай тавьбал манайхаа гэдэг бахаа. За, ингээд нэг өөр ингэсэн гэр оронтой болоод авал зүгээр л байна гэж. Чи яс явах гэж байгаа юм уу? За, өстэй их баярлаа. Үнэхээр дайггүй юмтай байна аа. Бараг анхныхаа сэтгэлдлээс таалагдчих эхэлж байна. Чи ер нь явандаа битээ энэ харилцаа ямар уусныг тэгээ энд уцаар асуугараа заа юу. Битээ өөрөөсөө хэл амаа олгоцчих юм шиг байна. Чи хэрэггүй. Өнөөдөр чи ер нь явж исэн дээр юм шиг байна заа юу. Чи гараа явж дараа. Баяр. Баярлалаа. Би үнэхээр өөрийгөө ийм гоё нэгтгч хүнтэй танилцна гэж бодоогүй шүү дээ. Би одоо өөрийн чинь найз хүүхнүүдтэй гайхуулнаа. Хүүхнүүдээ тэр хараа. Тэр хамгийн урд нисч байгаа миний хань. Тэр суман цагаан хөлөг, тэр үүлэн дундаас дүүс гарч ирж байгаа. Тэр аа! Йой, сая ямар амар юм болов. Йох, татран сож байвал мөр толгой ирэх шиг боллоо шүү. За, баярлалаа. Тоглосон юм аа, тоглосон. Ундармаа. Баярлалаа. Чи зүгээр баяртай гэчих. Баяртай ундра, сайхан ундра. За, баяртай. Бити шарга оцолгоод гараа заяа. Юу нь юу яа. Зүгээр л. Юу нь инги, тавгаха. Та хоёр амьдрал эхэлж байгаач би нэг аяг цай чанаад өгөөд таа бас аа. Хоол ун тийж өгье бас дараа дурцгалтай шүү дээ. Хоёр л байна амьдралаа олж явах нэг дурсалж юулээ аа. За нэг сайхан борш. За тий. Сайхан борш ич хаа. Борш. Чамаг хоолтой хийж явах орд битээр илүү дотн танилцж байна. Дараа бүгд дээр нэг хоолнд орноо. Юу гэрээрээ аваач нь улам сайхан танилцъя. Тий манад очиорой за. Борш. Нэг сайхан борш ич. Борш гэсэн үү? Баярлалаа. Борш. Яг нэг гоо. Чи зүгээр хэлчихээч юу ч өнгөрөөд байгаа юм. Зүгээр л биш тийм чи яасэ. Харин ч гоё байна штэ. Дахиад тэгдэ. Энд гоё юу штэ. Баярлалаа. Би ер нь эмгтэй хүнтэй ингэж чөлөөтэй нийтдээ танилцж яваагүй юм байна. Тийм үү. Тий өөр чинь харин нэг юм хэлж анхааруулчихвал яах вэ? Нэг нь нийтдээ танилцчих юм чи. Хэрвээ би заримдаа ингэ байж ясна гинтхэн. Үй. Тэгээч нэ боё. Ингээд гоо одоо зүгээрээ. Йой. Заримдаа ингэдэг нөө татаад эхэлдэг байхгүй юу? Хүнд байдалд орохоор ингэдэй шүү л гэж аа. А тийм үү. Өөр чинь зориулаад нэг дууд уулчвал болох уу? Оо болтолгүй яа тийм бэ? Надад эрэхтэй хүн зориулж дууд уулч өгч штэ хой. Нэг ийм гоё дуу байдгийм аа. За. Чи сэтгэлээсээ дуусахаар хоолоо цааш орцоод өгд юм аа. Тийм үү. Гэхдээ гоё юм аа.
Баярлалаа. Тий, үнэхээр гоё байна. Баярлалаа. Намаг ингэж ойлгосон би бас их баяртай байна. Ер нь зарим усуд ярьдаг штэ ингэ чанга хашгараад байхад л одоо дуу хоолой сонсогдохгүй байна гэд. Тий штэ. Цугаха. Борш гэсэн үү? Борш? Шөл өдөг үсттэй. Нэгдүгээр хоол шөл шөл. Шөл үсттэй. Хүрэн манжинтай улаан хүрэн шөл мэдчихээ. Ундрма чи идэн л үсттэй. Шөлөнд нь төлөгдвэй заяо. Өдрөө чи хөргөө дууя л да. Төлөгдөн төлөгдөө халуун шөл амруугаа хийх албуу. Энэ яага байхгүй. Нэг юм шаардлагаад энэ үгүй юу? Тоглоомноосоо бол үгүй бол чихэн юм сонсохгүй байх шиг байна. Эл нэг юм сонсохгүй үнчил бухимдаар цаг цан гашгараад боор шүү гэж яваад байдаг аа. Бухимдаад байх шиг байна. Бас нэг юм гоё дуу байдгийм. За за. Чоо. Ямар гоё өнөө өгтөө дуу вэ? Их хоёр л та. Зүгээр зүгээр. Үнэхээр хоёла гоё юм байна. Талхтай их юм уу? Талхгүй их юм уу? Хар талх байгаа юу? Бага. Хар талхтай. За хар талх. Хэрчээ? Бүтүүр ч юм уу? Нарийн гэр ч юм уу? Гүчнийг хуруу зузаа хэрчээ? Мэдчихин. Ундрамаа чи талхтай л идэхгүй аа? Талханд нь гахваа за. Тэр чинь шөлөндөө дүрж байгаа зөөлрж байгаа л идэл тээ. Хахаха аргу талах амрууга хийх хэрэг байна уу ер нь? Сүүлийн үед залуучууд нэг ингэж хослон дуулдаг болоод байгаа шүү дээ. Эхтэй эмхтэй гэрээ. Нэг ийм гоё дуу үтээ өөрөө мэд бүлэг болов. Ингэж эхэлдэг юм аа. За. Савгаха ундрама. Хоёс би нэг үг хэлчихэл гарыг. Би Яна миний хингэр гагарсан байж тээ. Тавгаха миний хингэр гагарсан байж та чигэн дээр сая шүлгээд орлоод миний хингэр гагарч миний чигэн. Йоо хитэж байна, мэдэж байна. Дараа хойд караоке цууд дуулъя. Сая сая бүнгэл чих онголоо. За яама яама. Сонсохгүй. Тийм бага чи бүр төрөө сонсох нэг сонирн байгаад байсан. За борш болсон уу? Болсон уу? За баярлалаа хөөе. Үнэхээр дажгүй эмхтэй байна. Бид хоёр бие биенийг ойлголцсон юм шиг байна хөөе. Би тэнд нэг юм хэлэх үү? Тавгаха наа ихтэй чи миний ихнэр штэ. Чи найзгээ өстэй хөө. Гүй миний ихтэр гүй та итгэхгүй байх юм уу? Тавгаха. Крайн зургийг хар. Тим бороо. Тим бороо та харсан уу? Ёстой солиотой шаар. Ёстой солиотой. Бүтэн зүгээр тэнгэртнээс ч авсан би газар тандэрч байгаа. Та хоёроо орж ирнэ юугаараа буруутаа байна аа? Дөвдөр нисэ жоохон лааша хүрээд өрөө миний найзтай танилцгаад эсвэл дараа нь боршуу гэж дараа нь хартал хугаар одоо болгоо манаа гэж миний ихнэр штэ тавгаа хараа чинь та харуу та хар чиний рат та хар чи юу хар Чи анханасаа энэ хүнийг дуудах ямар ч шаардлагагүй байсан шүү дээ. Анханасаа чи өвтөр би өвнийхээ дээр гарахгаа сүулдэ хүнийг ч ивгүй байдалд оруулаад өөртөө ч инээдэмтэй байдалд орж шүү дээ. Анханасаа л би өвнийхээ дээр гарахгаа л ингэсэн шүү дээ. Чи ойлгуулад хэлчих болон доо юм. Гур над чих хүн байдгүй хөө энэ дэлхийн ертөнцийн дээр их нэртэй нөхөр хайгаа л явж яадаг. Гү чамаас өөрөөс чинь болоод байгаа үсттэй боёо. Гү чи өөрийгөө хара л та. Гү би чиний их нэр чинь мөн бидтэй боёо. Тэгээ би чамаас илүү юу ч шаардаагүй шв. Би юу ч хүсээгүй шв чамаас. Би хацсан чамаар үнсүүлэх гэсэн. Би чамаар тэрлүүлэх гэсэн. Би чамаар хайрлуулмаар байна. Тэгэл өдөр чинь би ажилтай. Би завгүйгээл яваад байдаг. Орой болохоор яадгүй бас байхгүй. Чиний удаач гэсэн уцаар ярээд. Миний ханаа. Найз нь шөнө 2 цагт очно. Би ажилтай байд гэх юм бол. Би чамаа яахчгүй. Би унтаад байж шээ. Тэгэл шүн олгон цанхан дээр засав. Тэр таксинаас буугаад ирэх юм болов уу? Энэ машинаас буугаад ирэх юм болов уу гээд. Надад хэцүү байна шээ. Би пост хөхнө чиг амдармаар. За. Миний хань.
намайг уучлаа. Найз нь сүүлийн үед ажил энэ тэргээд чам тавих халамж анхаарлаа солруулсан байж магадгүй л дээ. Би чамда хайртай шүү дээ. Би зарим хүмүүс шиг эхнэрээ би эхнэртэй хайртай, би ханьдаа хайртай гэж хашгираал тэгээд хүн хүнд яриад яваад байхгүй шүү дээ. Найз нь чамайг зүрх сэтгэлдээ хайрлж явдаг. Чи тэгвэл зүгээр л нэг өдөр Андреа би чамда хайртай л гэж хэлчихэж байл та надаа. Би чамда хайртай шүү дээ. Юу ч сонсохдохгүй. Би чамда хайртай. Сонсохдохгүй. Би чамд хайртай. Би чанг хэлэхээр энэ нөгөө сөөхийн хүн сонсчих нь шүү дээ. Эх хаалга хаалга чагнаал явж байгаа шүү дээ. За за. За. Чи сонсч. Би хайртай хайртай сонсоо. Би энэ хороолын бүх хүн сонсохдоор чангаар хэлий. Би хайртай хайртай сонсоо. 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 Би чамтай хайртай.